Баяраа. Дэлхийн үнсэлтийн өдөрт зориулсан Pepperoni-кей. Монголын хамгийн том сургууль, Монголын үндэсний сургууль дээр хүрэлцэн ирсэн байна. Ингээ та бүхэнд юу ч хэлсэндээ хүрэлцэн ирсэн маш их баярлалаа. Бас баяр хүргэе. Окей, за тэгэхээр одоо яах вэ гэхээр зэрэг энэ дундаас бол нийтдээ 4 хос буюу нийтдээ 8 залуучууд маань гарч ирэх ёстой байгаа. Kiss Cam гэр ерөнхийдөө ойлгосон баг тийм үү? Үнсэлцгүй. Бэчи. Ямар юу юм бэ? За, бэчи та. Нэг хоёр мура. Э. Ой, за, бавтай ой. 4 мл байна. Зя баяр хүргэе бүгд ээ. Э, яса. Ой, ийм үрц гаргаж ирэхгүй ой. 6, 7, 7 мм байна да. 1, 2, 3, э. За, энэ га 8 мм байна. За, энэ дээр дэ. За, яг 1 см юм байна. За, окей, ингээ яалч явсан. 1-р багийгаа тайлбарлаж байна. Зямаш байла. Мууис бэдэр арина байсан.